Тийм том байгуулгын тэргүүн дэд ерөнхийлөгчөөр очих гэж байна л та. Тэгэхээр аливаа ажилд өмнө нь амжилт гаргаж дээшгээ дэвшиж явдаг. Тэгэхээр төрийн банкыг удирдах явцдаа энэ төрийн банктай холбоотой том маргаан байдаг. Энийг ямар төвшөнд нь очиж шийдүүлвэ? Энийг Алтын Групптэй холбоотой, Төрийн банктай холбоотой энэ гурван шатны шүүхээр шийдэгдсэн нэг юм маргаан яваад идэг. Энийг ямар хуулийн фирм үлсэж, ямар шатанд нь аваачваа? Хоёрдугаар банкны хувьд энэ Төрийн банкыг удирдах явцдаа ямар ашигтай ажиллав? Ямар үр дүн гарав? Ямар менежментийн төвшлүүд гаргаж ирсэн? Дараагийн дугаарт сая тэгж бөөрөнхий хариулахгүй хөө. Зээлийн хүү буурахгүй байгаа шалтгааныг одоо нийгмийн сүлжээнд бол энэ хитэн арилжааны банкудаас болж л ингээд зээлийн хүү буурахгүй байгаа гэж ярьдаг. Бид нар яавал зээлийн хүүг бууруулах юм? Ямар цогц бодлогууд явуулж ийж зээлийн хүү буурж ийж эдийн засаг тэлж ийж аж ахуй нэгж бизнес эрхлэгчид бизнес эрхлэх боломжуудыг илүү нээж өгөх юм? Нэг ийм асуултуудад тодорхой хариулт өгөөч, би дараа нь тодруулга авъя. За 81 дүлгөө нэр дэвшигч асуултанд хариулна. За Нэмбатар өгшөний асуултанд хариулъя. За Төрийн банктай холбоотой шүүхийн шатанд бас хууль хүчний байгуулалт төр явж байгаас хэд хэдэн асуудлууд байгаа. Гэтэ ерөнхийдөө банкны мэдээллүүд бол төв банкны тухайлаар бол нууцлын зэрэгтэй байдаг. Гэтэ олон нийтэд илүү байгаа мэдээлэлтэй холбож байгаас төвч тайлбар өгье. За Алтын компанийн асуудал болохоор ерөнхийдөө 2013 онд 1921 гэсэн дэж үхэн шийдвэрээр хадгуулагч банк, тухайн хадгуулагч банк ерөөдөө одоо төлбөр төлөх ёстой гэсэн шийдвэрүүд гарсан байдаг. Хэрвээ хадгуулагч банкны төлөх чадваргүй бол Just Group-ээр төлүүлнэ гэсэн тиймэрхүү шийдвэрүүд байгаа. Тэгээд үндсэндээ 2013 онд хадгуулагч банк татан бүгдээд Төрийн банктай актив нийлсэн байдаг. Энэ донд бол нийлээдгүй маргаа үүссэн байгаа. За өнөөдрийн байдлаар болохоор Алтын компанитай холбоотой асуудал бол хуулийн хэлтэн байгууллагатай шилжээд бас ажлыг хийсгэрсэн байгаа. Just Group-ийн хэрэгтэй бас нэгтгэхэд явж гэнэ гэж ойлгож байгаа. Тэгээд ерөөхдөө прокурорын дүгнэлт гараад шүүхэн шатанд очиход ер нь болцсон байгаа. За Төрийн банкны зөвлөс бол ерөөхдөө тэр хэрэг маань дахин задраад шүүхээр явах болов уу гэж бодож байгаа. За миний би 2018 оны 1 сард Төрийн банкны гүйцэтгэлийн албанд томилж очсон. Тухайн үед баланс үлдчихэд ойролцоогоор нэг хас 20 орчим тэрбумын алдагдaltaй банк байсан. За өнөөдөр одоо сүүлийн мэдээ бол одоо 2019 он 12 сарын 31-ний өдрийн байдлаар бол Төрийн банк түүхэн ашиг буюу 21 тэрбумын ашигыг бид нар хийж чадсан байгаа. За энэ донд одоо гол ажилласан ажлууд маань гэх юм бол чанаргүй зээлүүдийг бууруулах, за дээрэс нь бизнесийн үйл ажиллагаа цар хүрээг тэлэх байдлаар бид түүхэн ажилласан байгаа. Үүнх өрөнд бол манайх манай Төрийн банк бол ерөөдөө 21 тэрбумын ашигтай, дээрэс нь Монгол банкны одоо Монгол улс шаарддаг зохистой харьцааны журам болон алтын алхах журмын бүх журмуудын хангалтуудыг бид нар хийж одоо гүйцэтгэж бүрэн одоо хангасан гэсэн одоо тийм үзүүлэлтээ явьж байгаа. За дээр нь бас Төрийн банкын дээр одоо гадны аудит болох эрс шинг аудитээр 2019 оны тайлангаа явуулсан. За энэ тайлан маань ерөөхдөө батлагтаад төлөвлөлт зөвлөлтөд танилцуулж мөн хувьцаа эзэмшлийн хурлаар ороод компани тухайлаараа бүх юм шийдэгдсэн байгаа. За банкн дээр ерөөдөө шинжилгээ ажиллууд гэх юм бол бид тхэн балансаа нэлээдгүй тэлж чадсан гэж үзэж байгаа. Би анх ажиллаг авч байгаад баланс ойролцоогоор 2.3 их найдын активтэй байсан. За 19 оны 19 сарын 31-ний балансаар ойролцоогоор 3.2 их найд буюу 1 их найдаар бид тхэн одоо бизнесийн цар хүрээг нэмэгдүүлж чадсан. За энэ дундаа бас бид тхэн одоо олон улсын одоо зарим одоо нэр хүндтэй шагналуудыг авсан байгаа, шилдэг үсэлт гэдэг тийм номинац төвчөд тэрийг бас сонсч хэлмээр байна. За зээлийн хөр буурах тал дээр бол ерөөхдөө
Би эдийн засгч санхүүжилт өнөх хувьд бас тайлбарламаар байна. За банк бол өөрөө санхүүгийн зөвшөөрлийг үйлчлэгээ үзүүлдэг. Нэгдэлтээ их усүр Монгол улсын хэмжээнд бол ерөөхдөө бид нэр дийлэнх нь дотооддоос авдаг гэж ойлгож байгаа. За систем хэмжээнд бол ойролцоогоор 34 их 84 дөрвөн актив бол эргэлдэж байгаа. Үүнээс бол 15-16 орчим их нэгд нь бол зээлэн гарсан байдаг. За тэгэхээр ерөөхдөө бол бидний хамгийн гол одоо нэг дөрвөний асуудал болсон их ус төр их усрын зардлыг бууруулах дээр бол эрчимтэй ажиллах хэрэгтэй гэсэн би нөгөө байр суртаа байдаг. За тэгэхээр их усрыг бууруулахынд бол ерөөхдөө бол манай Монгол улсын эдийн засаг инфляцтай бол байнгын уялдж байгаа. За нөгөө талдаа бид хүн гаднаас бага зардалтай их усрыг олох. За ялангуяа саарч салтаас гарч гаднаас бага зардалтай их усрыг татснараа банкуудын ерөөхдөө энэ системи одоо урс манаас нэлээд нэмтэж за тэгээд эдийн засгийн өсөлт бас тодор. Ойнч мөгш мөхөөг ойнч мөгш. За би эхний асуултыг лавсран